Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ 2020 оны 4-р сарын 8-ны өдөр Улсын хурлын гишүүн Бямбутс огт, Бат Төмөр, Аюур Сайхан, Жэ Бат Эрдэнэ, Мөнх Бат, Оюун Чимэг, Оюун Хорол, Сод Баатар, Тогтох Сүрэн, Тэрвэш Тавг, Учрал, Ил Инх Хамглан, Им Инх Болд, Дэ Эрдэнэт нарын гишүүдээс хөгжлийн бодлого төлөвлөлт, түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг боловсруулан Улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Шинжилсэн найруулгын төсөл боловсруулах үндэс шаардлагын тухайд 2019 оны 11-р сарын 14-ны өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуулийн 6-2-т байгалийн баялаг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлана гэж 27-р зүйлийн 27-1-7-д Улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүнийг үүсгэхэд хайлан батлах хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж тус тус заасан. Түүнчлэн 2020 оны 1-р сард Монгол Улсын их хурлаас баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 2-р тогтоолд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн өөрчлөхийг үүр болгосон. Мөн хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг хянан үзэж түүнийг сайжруулах хуулиар боловсруулах үүрэг бүхий зөвлөх үйлчилгээний ажлын тайланд бодлого төлөвлөлтийн улсын хэмжээний иж бүрэн зохицуулалт хийх, нэгдсэн удирдлага арга зүгээр хангах, уялдуулан зохицуулах чиг үүрэг бүхий төрийн захиргааны төв байгуулгыг байгуулж тогтвортой ажиллаулах, хөгжлийн бодлого төлөвлөлтийн шинжилх ухааны үндэслэлийг сайжруулахын тулд тогтмол үйл ажиллагаа явуулдаг судалгааны байгуулгыг үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын дэргэд байгуулах, хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг боловсруулах, төлөвлөх, хэлэлцэх, батлах, хэрэгжилтийг зохион байгуулах, хяналт шинжилгээ үнэлгээ хийх төрийн байгууллагуудын чиг үүргийн хуваарлтыг хуулиар оновчтой зохицуулах шаардлагатай гэж үзсэн зэрэг олон хэрэгцээ шаардлагын улмаас 7 бүлэг 25 зүйл бүхий хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүллээ. Шинжилсэн найруулгын төсөлд 25 төрлийн хуулийн нэр томьёоны тайлбарыг шинжилэн тодорхойлж 15 зарчмыг агуулгын хувьд хуульчилж 11-с 30 жилийн хугацаанд хэрэгжих урт хугацааны хөгжлийн нэг бодлоготой байх, түүнийг салбар бүс орон нутгад хэрэгжүүлэх 6 төрлийн хөгжлийн зорилт хөтөлбөрийг 10 жилийн хугацаанд хэрэгжүүлэх, эдгэрийг дунд буюу 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэх төлөвлөлтийн баримт бичгийг улсын хэмжээнд Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл байхаар, бүс орон нутгийн хэмжээнд аймаг нийслэл хотын хөгжлийн 5 жилийн үндсэн чиглэл гэж төлөвлөхөөр тусглаа. Түүнчлэн 5 жилийн төлөвлөлтийн баримт бичгийг хэрэгжүүлэх засгийн газрын болон засаг заргын үйл ажиллагааны хөтөлбөр 4 жил байхаар, богино хугацааны буюу улсын хөгжлийн 1 жилийн төлөвлөгөө, аймаг нийслэл хотын хөгжлийн 1 жилийн төлөвлөгөө гэсэн төлөвлөлтийн баримт бичгтэй байхаар тус тус системчилсэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг цөөн тооны ойлгомжтой чанартай хэрэгж боломжийг хангах юм аа. Түүнчлэн бодлого төлөвлөлтийн эдгээр баримт бичгийг хизээ хин хэрхэн боловсруулж хин батлах цаглвар болон баримт бичгийн шаардлагыг тус тус хуульчилсан болно. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийн төрөл, хугацааг наривчлан тогтоосноор хөгжлийн бодлогын баримт бичгийг боловсруулахад хүндрэл учруулж байсныг арилгаж олон улсын жишгт нийцүүлж урт хугацааны хөгжлийн бодлого нь зорилго, зорилт, хөрх үрдүн, шалгуур үзүүлэлтээс бүрдэхээр, харин дунд болон богино хугацааны бодлого төлөвлөлтийн баримт бичиг нь зорилго, зорилт, үйл ажиллагаа, хөрх үрдүн, санхүүгийн их үүсвэр, тоон болон чанарын шалгуур үзүүлэлтээс бүрдэхээр ялгамжтай зохицуулсан болно. Шинжилсэн найруулгын төслийг боловсруулахдаа Оросын холбооны улс, Солонгос улс, Герман улс, Малайз, Турк, Эстон, Хятад улс зэрэг улсын хууль тогтоомж болон холбогдох бус судалгааг харьцуулан хийсэн болно. Хөгжлийн бодлого төлөвлөлт оролцогчдыг хуулиар тодорхойлох үндэслэл, хөгжлийн бодлогыг хувийн хэвшил эсвэл нийгмийн сонирхлын бүлгүүд, улс төрийн намууд, төрийн чиг үүргийг хэрэгжүүлэгч аль нэг институц дангаараа тодорхойлдоггүй, үүний дээр бодлогод оролцогчд бодлогын үр ашиг хүртэгчд нь аль нэг тал хэсэг бүлэг тодорхой нэг институц байдаггүй. Харин тухайн улсын төрийн институцэнд бүхлээрээ тодорхойлж бодлого боловсруулахдаа нийгмийн бүхэл бүлгүүдийг оролцуулж үр шимийг нь улс нийтээрээ хүртдэг тул хөгжлийн бодлого төлөвлөлтөнд оролцогчдыг тодорхойлох тэдгээрийн чиг үүргийн нарийн ялгаатай харилцсан уялдаатай тогтоох нь туйлын чухал байна.
Иймд бид олон улсын хуулийг судалж, мөн үндэсний аудитын газар, Төв банк, үндэсний стас засгийн хороо, нийслэлийн засаг дарга, эрдэмтэн судлаачдын саналыг авч, үндэсний хөгжлийн газар, эрдэмтэн судлаачдыг төсөл боловсруулалт оролцуулсан юм а. Олон улсын харьцуулсан судалгаагаар олон улсад хөгжлийн бодлого төлөвлөлтийн үйл явц дах чиг үүрэг бүрийг тодорхой институт оноож, чиг үүрэг оноох боломжгүй болох судалгаа шинжилгээний байгууллагууд, сонирхлын бүлгүүд, хувийн хвшлийг бодлого боловсруулах, төлөвлөх үйл явцад оролцуулах ажлыг зохион байгуулах чиг үүргийг тухайн институт олгох нь хөгжлийн бодлого боловсруулах, төлөвлөх үйл явц чанаржиж хэрэгжих үндэс болдог гэж Дотоодын эрдэмтдийн дүгнэлтээр Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэгдсэн тогтолцоо төлөвшөөгөө төлөвлөлтийн мэрэгсэн чадварлаг хүний нөөц дутмаг орон сүсгийн чиг үүргэнд тодорхой үзэрэг нь баримт бичгийн боловсруулалт, төлөвлөлт, уялдаа хангалтгүй хэрэгжилт муу багийн гол шалтгаан гэж дүгнэсэн байна. Иймд хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэгдсэн чадварлаг тогтолцоог бүрдүүлэх зорилгоор оролцогчдыг төслийн 8-р зүйлээр тэдгээрийн чиг үүргийг 9-р зүйлээр тус тус наривчлан зохицуулсан юм а. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн гол оролцогчд нь улсын их хурл, засгийн газар, үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага, санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага, төрийн захиргааны төв байгууллагууд, аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурл, үндэсний хөгжлийн хүрээлэн байхаар бусад оролцогчд нь ерөнхийлөгч, үндэсний стас засгийн хороо, үндэсний аудитын газар, Төв банк, шинжлэх ухааны академи, төрийн өмч хувьцаат компани, сан, хөгжлийн банк, төрийн гүйцэтгэх байгуулгын чиг үүрэг эрхлэн гүйцэтгэгч мэрэгжлийн холбоод, иргэний нийгмийн байгууллагууд хувийн хвшил байхаар тусглаа. Энэ нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэгдсэн тогтолцоог бий болгож зогсохгүй олон улсын жишгт нийцсэн зохицуулт болсон гэж үзэж байна. Үндэсний хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага байх зохицуултыг хийхдээ зөвхөн гадаад орны жишгийг судалсан төдийгүй 1945 онд анх байгуулагдсан улсын төлөвлөгөөний комисс байх үеэс эхлэн өнөө хүртэл нийт 8 удаа өөрчлөлт байгуулж байсан бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн байгууллага тэдгээрийн чиг үүргийг харьцуулан судалсан. Түүнчлэн олон улсын туршлагыг судлахдаа парламентын засаглалтаа улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн институт, ерөнхийлөгчийн болон хаан засаглалтаа улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн институтийн харилцсан хамаарал бүтэц чиг үүргийг судалгаа хийсэн болно. Эцэст нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн хяналт шинжилгээ үнэлгээний зорилго үе шатыг Оросын холбооны улс Малайзийн туршлагыг үндэслэн боловсруулж хөгжлийн бодлого төлөвлөлтийн мэдээллийн нэгдсэн сангийн зохицуултыг боловсронгуй болгож хууль тогтоом зөрчих албан тушаалтанд хүлээлгэх хариуцлагыг тодорхой болгосон. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл батлагдсанаар хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичиг боловсруулах, төлөвлөх, хэрэгжүүлэх, хэрэгжлэлд хяналт тавих, тайлгнах үйл ажиллагааны хууль зүйн газрын зураг наривчлалтаа болж Монгол улс хөгжлийн нэг алсын хараатай түүнийг хэрэгжүүлэх нэгдсэн төлөвлөлттэй болж урт хугацаанд төлөвлөлтийн мэрэгсэн чадварлаг хүний нөөц бүрдэж төсвийн үр өгөөж нэмэгдэж хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой хэрэгж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн суур үзэл баримтлал үндсэн концепц хангах болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ улсын их хурлын гишүүн Бямц огт, Бат Төмөр, Аюур Сайхан, Жэ Бат Эрдэнэ, Мөнх Бат, Оюун Чимэг, Оюун Хорол, Содбаатар, Тогтгосрон, Тэрвэш Тавг, Учрал, Илэн Хямглан, Им Инхболд, Дэ Эрдэнэт нарын гишүүдээс хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.